За, яасан гэдэг вэ лээ? Юу, түрийвчээ алдсан. Би авчихсан юм уу? Үгүй ээ. Яагаад нэг гоморхой том уу яагаад? Түрийвчээ алдсан гэлээ. Та нар өөрсдөө юмдаа болгоомжтой явуул та за юу. За. Яал нэг гай гангалах дуртай. Аа, нэг гой ганга хувцас өмсөөл бүхснээ карман түрийвчээ шаачаал. Хүүхнүүд октоодын урдаар бүсээ ондогнуулаа. Тэгэл ард чи явж байгаа мань тэс хэн ч гэсэн авчмаар санагдаж шүү дээ бас. Өөрсдөө өгөөжөө тавьж өгөөд байгаа байхгүй гээд. Мөнгөгүй бол тэр түрийвчийг бүхснийхээ карманд хийж явах шаардлага юу вэ? Харин. Цагаан толгойн 35 үсэг өө гэдэг юм, хоёр дахь нь Б. Ап. Ап. Гурав дахь үсэг Н. В. Above. Above. Хэдэн үсэг ордгийг? 7. Чиний нэр Абв гэдэг юу? Ойлгосноо? Ойлголоо. Нэрийг мэддэггүй юм тэнийг юм уу шийч. Юу лээ? Абв гэдэг юу? Ойлгосноо? Ойлголоо. Овг. Юу? Болд. Эхний үсэг Б. Би чамд юу гэж хэллээ? Уучлаарай. Аа! А. Хэдэн үсгээс бүтдэг? 4. Абв. Бид нар л муутай юм уу чич? Нэр усаа мэдэхгүй, ураг мургаа мэдэхгүй аа? Нэр хэн билээ? Абв гэдэг юу? За, тоглосон юм аа. Тийм байлгүй дээ байцгач юм. Yes! Ахад өчигдөр дүүгийнхаа хүүхдэд 35 үсэг заах гээд магаан идэл. Нэг гартаа бүс бариал, нэг гартаа 35 үсэг барьчаал гэл. Үзэд тарлаа шүү дээ. Бүр гайхлаа шүү дээ. Би ч бас багадаа тэгж ээжийгээ аавыгаа зовоож лээсэн байх аа. Тийм л байх. Нэр юм сайн байгаа. Йой, аюу ч амархан итгэдэг юм лээ. Жоохон сандраад харин. За, нэр юм блэ? Абв гэдэг юу? Үгүй, уучлаарай байцгач юу лээ? Би харин ингээ сандраад идэм аа. Чи мөнх бот хүн байгаа үстэй. Оо, нэр тийм шүү дээ. Энийг юм уу хайшиж. Овг. Абвыг. Үгүй. Байцгач. Чи болд овгтой абв гэдэг юу? Нэг балаа явц толгой эргүүлжлээ. Харин тийм ээ, аль нь лээ байцгач. Нэр чи юу лээ? Абв чи юу лээ? Ургийн овг. Абв гэдэг юу чи хагас. Үгүй. За бүр. Чиний ургийн овг чи 35 үсэг юм уу юу юм? Үгүй, харин юу лээ? Чи хүрэн адууд гэ үстэй. Оо, нэр тийм шүү дээ байцгач. Тэгээ болд овгтой мөнх бат гэ үстэй. Оо тийм. Тайван. За. Тайван. Суу. Харин ингээ сандраад идэм. Дүүгийн хүүхдээс бол толгой эргэлээ. За. Түрийвчин дотор байсан эд зүйлсээ нэрлэ. За. За, түрийвчин дотор гэвэл юу? Юу, Далай ламын 10 наатай будаа нэг уут. Тэгээ зарааны үс 3 ширхэг. Тэгээ нөгөө мөнгө дууддаг фэншүйгийн хэлхээтэй 3 зоос. Тэгээ нөгөө эд баялаг арвижуулдаг гэдэг нөгөө 24-ний дэвсгэр дээр хийсэн жижигхэн цамц байдаг шүү дээ. Тэр нэг ширхэг. Мөнгөн дэвсгэрт хэд байсан юм? Мөнгө харин байгаагүй. Чи чи бараг базар байна, мөнгө дууддаг эд зүйлсээр бол бараг сая тий явах юм шүү. Харин тийм ээ. Шал дэмий хог новш түрийвчиндээ хийж явахаар түнтийгээд нөгөө урт гатангуудын нүдийг баясгаад байгаа шүү. Харин тийм. Үгснээ хийж тийм авч явдаг юм. За, энэ дээр нэг хэдэн түрийвчин ирсэн байгаа заа юу. Өө за, ашгүй ашгүй. Маргааш протоколд ороод тэгээд гарна. Тэгээд тэндээс шилд сонгож байгаад, шилд сонгож байгаад гэ. Яг өөрийнхөө эд зүйлсээр таньж авна заа юу. Гар. За, маргааш 10 цаг дээр ишүүч. За, ойлголоо байцгач. Цагтаа ирээрэй. За. Нэр юм. Абв гэдэг юу? Гар! Аа за. Тэнэг огоо ясаа. Гар гэдэг чинь абавыг абавыг. Ахлах тэслэгч Аглавын амрыг ирээ. Ахлах тэслэгч Аглав ажил дүүргээ гүйцэтгэж байна. Өглөө яг цагт ирдэггүй юм байж. Харин тийм ээ. Чи цагт ирж л чи. Чадахгүй бол чи надад дагдаа явчихжээ л чи хажуудлаа орсон байж чи. Та нэг өрөөж тэгээ өглөө явахдаа шүгэлж мүгэлж л. Юу гэсэн үг юм чи? Амиа бодоол ганцаар амиа бодоод чи тэр юу жолооч нь мэдчих юм бол бид хоёрыг энүүгээр дүүрэн юм яриа болд юм бас танд юм байна бас тийм шүү тий. Ард талын хаалга үрд талын хаалга гал боо юм ярьд юм байгаа бас чи. Тэгэл чи нээрээ дандаа над чирэгдэж амьдрах юм а нөхөр минь аа. Аа юу сүртэй. Үгүй нөгөө Америкаас ирнэ гэдсэн багаж ирсэн байхгүй. Оо ирсэн юм уу? Худлаа ярьдгийг шалгадаг багаж өглөө 9 цагт ирлээ. Чи байхгүй 12 ширэг ирлээ. Чамд авахын тулд би яасан гэж бодож чинь чи. Баярлалаа. Зүгээр. Яа. Энэ тэгээд ингэдэг юм байлаа. Энэ яадаг гэлээ дарга? Худлаа ярих юм бол дуугарч загнаад өгдөг юм байлаа. Худлаа ярихаар уу? Тий. Одоо ер нь хоёулаа шалгаад үзчихье за юу. Би чамд шалгаж үзүүлье за юу. За. Энэ дөрвийг дээш нь нээгээд одоо ингээд ердөөсөө хөдөлгөөл хэрэггүй мэт. За одоо жишээл би худлаа хэлье л да. Өвс бол цэнхэр. За тэр хараа дуугарч байгаа үстэй. Тэнгэр бол хар. Тэр би бол гомо. Би бол гомо. Дуугарсан байх уу дарга, би сонссонгүй юу? Үгүй, би бол сонссонгүй. Би бол гомо. За би хүнд хэлэхгүй дарга. За тэгээрэй. Тэгээрэй гэж солиороод чи юу яриад байгаа? Би бол гомо, энэ яач вэ? Яаваа дарга. Би ижил хүйстэн. Оо нээрээ энэ чинь Монгол үсгийн фонтон дээр тавьчихсан. Юу илээ гэж бодогдсон юм байна уу? Яана энэ гомо гэдэг орчуулгагүй бол баларлаа. Йой, үгүй энэ нэр баларх нь хөөе. Арзганаад байгаа юм байхгүй. Наа чи англи бол англи, орос бол орос, монгол бол монгол дээр нь тавьчих. Яа, ёстой. Гурван хэлтэй. Эвгүй хог шийжээс. Йой, өөр хүн байгаагүй нь яамаа ёо. Баларх нь чи нэг шалгаад та. Би шалгачихгүй. Тэр нэг худлаа хэлээд тэ. Би бол цагдаагийн хурандаа яг дагуулсан. Сүпп дахиад нэг юм хэлээд тэ. Би бол Монгол улсын хамгийн шилдэг мөрдөн байцаагч. Оо зүппэн. Дахиад нэг юм хэлээд тэ. Үгүй яах вэ, бас дунд зэргийн мөрдөн байцаагч. Яна яг зүппэн. Би чамайг хэлэх үү. Англи бол адгийн мөрдөн байцаагч. Дуугарахгүй байна зүппэн. Адгийн. Та ямар хогийн гар вэ? Хогийн гар. Юу гэнэ? Би таныг одоо гомо гэдээ дуугарахад юм яриагүй юм. Чи та бүр аа гэдэг ямар муухай юм бэ Тэр та. чи үсгийн фонт андуурсан байхгүй та. За. Энэ нэр аймаар ид байна уу? Одоо тэгээд байна шүү дээ. Тэр Одоо бидний ажлыг хөнгөвчлөө шүү. Тэгэлгүй одоо мөрдөж байгаа, тэр сэжиглэж байгаа хүмүүсээ хажууд суулгаж байгаа нь энийг асааж байгаа даа шүү дээ. Тэгэл асуу. Тэгээ португал хөдөлмөдөө. Нөлөө. Их үнэтэй идэж ба. Эзэн нь бол Жорж. Өө дарга. Чи нөгөө нэг дөрөв рүү явуулсан тогтол явуулсан уу? Өчигдөр хүргээд өгцөө. Оо сайн байна. Явуулаагүй биш үү ч юм уу? Явуулаагүй шүү дээ. Энэ дуугарлаа шүү дээ. Яасан чи? Яг одоо хүргэж өгөхөөр ширээн дээр байна. Тэгээ хурдан хүргэж өгөөл дээ. Байхгүй байгаа юм биш үү энэ хараа? Ямар аймаар. Байхгүй шүү дээ. Энэ сонин энэ ноутбук яасан бэ хэлээд чи. Өнөөрөө сууж байгаа хийж. Тийм биш дээ. Хийгээгүй шүү дээ энэ. Үгүй чи хийлдээ чи. Ямар аймаар юм бэ наа. Энэ нэр аймаар байгаа. Шууд барьж өгч. Шууд нээрээ дид болохгүй юм дээр дид бол алуу. Дарга. Та нөгөө миний цолны талаар юу болж байна? А тийм тэр чинь нээрээ юу яасан ярьсан за юу. Дарга нартай яриад тэгээд 2 3 сарын дараа гэхэд шийдэх чинь гэсэн за юу. Yes. Ой, юу болж байна? Яриагүй. Юу ярих Ярихгүй яг. Үгүй чи юунда над руу уурлаад байна вэ? Би тэгж байгаа за юу. Би наадах чи өөрөө зохицуулчих штэ. Яриарай да дарга минь. ярьчин за. Та огт бодоогүй явж байгаа юм шүү. Ер нь яасан гэж чи цол ахих гэдэг юм бэ? Дурак чинь. Чи зүгээр өөрөө ажлаа сайн хийх юм бол тэгэл надтай надгүй цол чинь ахиал явд юм байгаа үстэй. Мөнгө төгрөг чинь нэмэгдээд явд юм байгаа үстэй чи. Ойлгов уу? Сайн ажил мэдэв? Мэдлээ. Хөө ердөө. Дарга. Яв. Би танд хайртай шүү. Баярлалаа. Йоо чи зүгээр гаргачаа штэ чи одоо. Йоо яг л би чамайг цөм цохино шүү аа. Ой цөм цохихгүй л байхгүй юу? Ойлгосоо дарга. За. Ажлаа сайн хий, ажлаа сайн хий. Yes sir. Аа. Алаа ажиллаа л та. Энэ чи аймаар аппарат байна уу хөөе. Гэр лүү аваад явнаа. Хүй. Аглуу мөн үү? Хүү. Хүү за ямар сонин вэ? Баясаа юу? 10 жилийн анд мань байна штэ. Яа, миний найз. Ямар сонин хүн бэ нээрээ? Ямар сайхан санаагаар За юу вэ? Чамтай тэгэж таарах гэж. Аглуу би нээрээ чамтай нэг уулзах юмсан гэж дотроо бодоод яваад байдаг байхгүй юу та. Баярлалаа. Чи ерөөсөө өгшрөөгүй байна. Би юу? 10 жилдээ ийм хүүхдээс яг хэвээрээ шүү. Үнэн. Я. Савхирцсан байгаа юм байна л да. Ажил нь сайн уу? Амьдрал нь сайн уу? Анд минь. Үгүй яг вэ нэг газар мөрдөн хийгэлээ. Я. Миний найз юу хийгээд байна? Найзад томорсон шүү дээ. Алтны урган худалдаад авсан шүү дээ. Хөш андаа нэг юм хэлье. Мөнгө төгрөг янз янзын хэрэг бол шууд найз руугаа залгаарай зэ. Найз нар чамд бол хангалттай тус болно шүү. Найздаа. Яагаад байгаа юм бэ Аглуу? Хөш нэр нэр аймаар итгэмтгий юм аа. Чамтай уулзсаны Аглуу. Хоёулаа маргааш 10 жилийнхнийгээ цуглуулъя. Тэгэл амралтанд явъя. Тэгэл бүх зардлыг би даа. Е. Хөш. Ээж нь сайн уу Аглуу? Эцэс. Харин би нэг ээж дээр чинь очих юмсан гэж дотроо эмзэглээл бодоол яваад идэг байхгүй юу даа. Боллоо одоо. Яваа аглуу. Үгснээ худлаа яриад явдаг юм бэ. Юу гэж худлаа ярьж идэм бэ найз? Хөөш хоёулаа тэгж байгаа нэг сайхан уулзъя заа юу. Би өөрөө чам руу ярина за. Заавал уулзна шүү аглуу. Яри яри яри. Энэ над руу үгсэн ч ярихгүй юм байна. За. За уцгаа. Манай хүн чинь ажил ихтэй. Тэгээд өнөөдөр уг нь эрт ирнэ гэсэн. Хүш ашгүй тий. Хүмүүс хүрч ирсэн. Ирсэн үү? За манай хүн. За сайн байцгаана уу? Сайн байна Ой, уу? Билгүүнээ сайн уу? Би Билгүүн сарын ээж. Би Оюунагийн аав. Сайн байна уу? Би аав нь байна. Сайн байна уу? Сайн байна уу? Хаагуур яваад ирдэг дураагүй чи одоо. Яана. Тоглосон. Манай энэ хамаг хүнтэй тоглолтын шүү. Найз нөхөд найдын марцаг гэсээр байгаа зүгээр хамаагүй тоглолт байгаа юм. За юу Юм юм нэрлэх зовхон байхгүй идэж явгаар аа юм тавиагүй агтна уу. За л сууцгаа. Хоол хийж өгөх. Хоолндоо хийж ин хийж. Үгүй яг хэрэггүй хэрэггүй бид нараас идэж идэж ирсэн хөө. Хүү юу гэсэн үг юм бэ хоолунд хийж ах чи. Оо наашаа гарахдаа хоол хийгээд идэцгээц. Хоол би ч одоо за ямар шуу улсууд байдаг бол гээд үнэндээ дотроо эмээгээл та хоёроос ч юм эртээдээс хойш уулзах юмсан гэдэг ажлын цаг болохгүй юу? Тэгээд одоо яаж ч угтаж явдаг бол гээд бодоод байсан. Ямар сайхан нүдэнд дулаахан улс вэ? Өө баярлалаа хөө. Хөш миний өвгөө юм хум зад. Ой нөгөө аавда виски Оо за. Үгүй манай хүн архи уудаггүй. Оо уудаггүй юм уу? Би ч одоо архийг жинхэнэ жигшдэг хүн шүү дээ. Үгүй ээ өвгөө энэ нэг хавиас нэг юм дуугараад байна. Тийм ээ би. Би та нарт хэлэх гээд хэлээ л да. Энэ нөгөө би чамд ярьж байсан. Олон улсын цагдаагийн байгууллагаас манай Монгол улсын цагдаагийн байгууллагууд нэг аппарат тарааж өгсөн. За. Энэ ерөөсөө худлаа ярихыг шалгадаг аппарат байхгүй юу? Худлаа ярихаар сигнал өгөөд байдгийг. За. Үнэн ярихаар чив чимээгүй. Оо яана. Эртэд нэг зурагтаар нэг иймэрхүү аппарат ирж байгааг яриад байсан тийм. Тэр чинь Үгүй ямар сонин юм бэ? Тэгээд сигнал дуугараад байхгүй юу? Яана. За нэг болаа. Яг үнэн хэлье. Хоол идэх юм. Яг үнэн хэлье хөлбөрж үхлээ. Үнэнээ хэл. Үгүй ямар сонин юм бэ? Би бараагүй юу? Би та нарт шалгаж үзүүлье заа юу. Намайг Доржсүрэн гэдэг. Хөөх. За би шалгаадах юм. Аа Оюуна миний охин биш. Хөөх яг. Чи ямар муухай ямар шалгадгийг. Хүүхдээ тэгээд ах тийм. За зүгээр шалгаж. Бараг дугарч шүү тийм. Яг. Одоо энэ аппарат та нарт ирсэн бол цагдаа нар та нар ажилтгүй болоод гудамд гарлаа яана. Өө чи одоо юм. Дандаа ингэ буруу байлаа. Маазраад байгаа нь ухаан нь Аа шүү дээ. тийм ээ. Би нэг шалгаадах уу? Тэг тэг. Үгүй ямар сонин аппарат вэ одоо? Би сайхан залуу. Ой. Энэ ч харин нэг хүнийг доромжилж өгдөг аппарат уу юу юм. Энэ зүгээр сая маассан баг л да тэр. Үнэнээ л хэл. За тэр яах вэ? За та хэд маань хүрээд ирлээ. Харин тийм ээ. Одоо бүр уу. Энэ хоёр маань анх манай дэрэгтэй коридор танилцдаг байлаа. Дараа нь галт тогоонд орлоо. Тэгээд том өрөөнд орлоо. Эцэст сүүлд нь миний бүр халаат тавчгийг өмсөөд удирдлага бариад суудаг болсон. Яриа даварсан байна чи. Яана нэг өдөр хоолой гэж нэг ирчвээ дээ. Одоо энэ одоо ингэ дандаа буруу юм ярих юм а чи. Аа яг гав руугаа явах чи. Тэглээ тэглээ удлаа. Би ч бүр одоо яана нөө хурим найрын ярих хэсгээ дотроос бодоод яваад байдаг. Тэр удчлаа шүү. Одоо сайхан бэлэг дэмрэлтийн өдрүүдээр нь Тийм. энэ хоёрын хуримыг хий. Тий. Миний ганц охин ажилд бол гав шав шүү. За болоо болоо. Эрхлүүлсэн юм аа. Эх нь урдуур нь орж игээл би урдуур нь орж игээл харин үйл нь дурна да. Ямар олон дуугарч юм бэ? Йой ёй. За одооны хүүхдэд ер нь юм оёно гэж юу байсан юм тийм ээ. Яг үнэн. Байхгүй. Нээрээ тануудын үеийн тэр ажилласан охидууд одоо байхгүй болсон. Үгүй ямар сайндаа эхнэртэйгээ би анх удаа анх танилцж байсан чинь манай эхнэр нэг хөөрхөн боттой өмссөн явж байгаа юм чинь. Чи аль дэлгүүрээс авсан юм бэ гэсэн чинь өөрөө оёод өмссөн байгаа юм чинь. Өө дөө дөө. Чи хайш юм бэ? Оёогүй байсан юм өөрөө. За чамтай танилцахдаа уран хүн болж бүлтэрч яахгүй юу? Тэгээд энэ хүнийг эвгүй байд тэгээд манай энэ боттой чи юу юм бэ? Нэг хөөрхөн богино жакет макетод оёод өмсчихнө. Оо. Хэн чамайг нэг ийм юм ярь гээд байгаа юм бэ? Энэ одоо юм яриулах бас зовлонтой аппарат байх шүү. Манай Билгүүнээ. Би чи өөрөө хүүгүй хүн штэ. Тэгээ мөр Билгүүнээгээ төрсөн хүн шигээ л бодож хайрлаж явдаг. Эвээ энэ мөн амьтан чинь тэгээ манад Энэ их зөв газар дуугарлаа. Чиний төрсөн хүүхэд биш шүү дээ. Яг үнэн, яг үнэн, яг үнэн. Түүнээс биш одоо хүүгээ хайрлалгүй байдаг. Хайрлаа штэ энэ чинь. Энэ манай Билгүүн миний бас ганц хүүхэд хөөрхий. Өө за. Чи сая юу гэлч юу? Ганц үү? Юу гэлсэн? Өвгөө дараа нь харж байгаа тайлбарлая өвгөө. Наа чи юу гэлч юу сая? Юм ярьсангүй. Энэ Билгүү бид хоёрын хүү л дээ. Билгүү яах вэ? Бид хоёрын дундаас гарсан ганц хүү маань байгааг хөөрхий. Миний хүү томоотой. Ер нь бүр багын их томоотой. Их томоотой хүү байсан. Үгүй яах вэ? Эмэгтэй хүүхэд юм чи хаяа сахилгагүйтэх юм гарнаа. Гарна штэ. Гэхдээ хаа очиж эмэгтэй хүнтэй их зүв зүйтэй харьцдаг шүү. Тэр их Энэ ч одоо эрэгтэй хүнд их чухал чанар гэж би Яг үнэн. Яг тэгвэл. А энэ бол миний хүүгийн бараг анхны хайртай. Тий, анхны. За Туул гэж охин байсан. Туул өөрөө их сонин зан араншинтай охин байсан л да. Өөрөөс нь болсон. Өөрөөс нь болоод хоёр тийшээ бол. Энэ мөн нов шиг зовоосон штэ чи. Үнэнээ хэл. Хүний охин хүрийг хайрлаж чадах юм уу чи? За битгий хүүг загнаад. Энэ явахдаа балчир насны юм уу? Одоо миний хүү чи одоо 20 гарчлаа штэ. 20 гарчлаа. Одоо ингээд нас явах тусмаа миний хүү чи аав шиг сайхан ноён нуруулаг амьтан болно шүү дээ энэ чинь аа. Чам чиний ноён нуруу гэж ямар юм байх вэ те? За миний хоёр хүү тэгэл одоо амьдраад амьдрсныхаа амьдрч эхлээл тэгээ сайхан амьдралын төлөө зүтгэх хэрэгтэй. Тэр үнэн. Тэг ямар сандаа бид шин 20 жилийн өмнө суулаа. Тэрнээс хойш энэ 20 жил энэ амьдралын төлөө завсаргүй зүтгэлээ шүү дээ тэр. Амьдрал юм чинь дунд нь жижиг сажиг хэрүүл байлгүй яах вэ? За дунд нь нэг 5 жил салсан юм аа салсан ядаргаатай энэ амраач одоо. Хош энийг унтрааж байгаад нэг зад буу алах уу? Аа бүр хамаг булаагаа яриад дууслаа шүү дээ. Тийм. Энийг унтрааж байгаа юм хамаа намайг авах уу? За, Билгүүнээ бос. За. Энэ аппарат унтраахаас өмнө чамаас нэг юм асууя. Одоо хоёр талын аав ээж хоёр байна. Чи яг миний охиныг цаашд хайрлаад, халамжлаад эр нөхөр шиг нь байж чадах уу? Чи миний охинд хайртай юу? За миний хүү яг үнэнээ хэлээр үнэнээ хэлэхгүй бол бул ярьсан юм болно шүү дээ мэдэж байгаа биз? Би Оюунадаа чин сэтгэлээсээ хайртай. Ёо. Сандраад идэх юм байна чи. Энэ л чухал шүү дээ. Чухал чухал. За аль миний охин Билгүүнээдээ хайртай юм хайргүй юм яг үнэндээ хэлээ заа юу. За нэр баасто манай хүн бага сигналтай явж байгаа Яг үнэн ш миний охин. Йоо. Би Билгүүндээ үнэхээр их хайртай. Дид дид Болоо. Яа яриа. Энэ юм аа. За энийг За энийг унтраач. Тэгээ тэгээ. Одоо би энэ хурмын үйл ажиллагааг би даана. Тэгээ манай гэр даана. Асааж байгаад хэлээ. Аюултай юм ярьж шээ. Хоёр талаасаа нийлээд хийе. Ээж би та хэдэд хэлж байсан шүү дээ. Өнөөдөр нөгөө хүсэл биелдэг өдөр гээд. Гадаа зөндөө хүмүүс гарсан байна. Алийг гаръя. Бүгд гаръя. Тэгээ ямар сайхан бэлэг дээвэртэй өдөр юм бэ. Хүслээ шивнээд хөөргий шүү заа юу. Тэгээ гадаа гаръя. Ээ гадаа чи яасан олон хүн хүслээ шивнээ шаараа хөөргөж байгаа юм бэ. За хэн эхэлж хүслээ шивнэх үү? Бид хоёр эхэлье. За миний хоёр хүү эхлээ сайхан хүслээ шивнээд шаараа хөөргөч. За юу. За. Хоо сайхан тий. За. Юу гэж хэлэх вэ? Аа, хосуудаа зориулаад миний хайр шив. За тэгээ юу яа. Монголын маань бүх сайхан хосууд бид хоёр шиг аз жаргалтай сайн сайхан байх болтугай. Ямар гоё өөрч байна. Сайхан өөртөө тийм ээ. Ёстой сайхан. За би хүслээ шивнэ одоо. За тэг миний хайр нь хэл. За хүн болгон ээждээ хайртай байдаг шүү дээ. Тийм учраас энэ дэлхий дээр байгаа бүх сайхан ээжүүд маань аз жаргалтай эрүүл энх байх болтугай. Ээ мөн сайхан өөртөө. За би хүслээ шивнэх үү? За тэг. Тэгээ би гэхдээ хуян чанартай нэг сайхан хүсэл хэлчихье. Сайхан ч байхдаа өөрийгөө сайхан. Тэг. Би нэр амьдралдаа тий. Амьдралдаа би нэр нэг юм их мөрөөддөг юм а. Тэр маань биелэх болтугай л гэж бодож байна. За. Би бас улсын их хурлын гишүүн болж үзмээр санагдаад ерөөсөө болдоггүй юм аа. Улсын их хурлын гишүүн болмоор байна. Хүрээ! Бас муухай явсан шүү. Яа. Оо, хүслээ шивнэсэн биш бүр онигоо боллоо л даа. Энэ чи бүр битгий донгос гэдээ хойш унлаа шүү. Ер нь ийм шүү дээ хөө. Хүний хүсэл хязгаартай. Чи над шиг юм хүс. Ийм дэмий юм хүсээд хэрэггүй заа юу. Би өөрөө хөлбөмбөгийг сонирхдог хүн байгаа юм. Тэгээд удахгүй Бразилд хөлбөмбөгийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээн болно. Миний эх орны хөлбөмбөгийн шигшээ баг Бразилийн тэнгэрт төрийнхөө далбааг мандуулах болтугай. Хурээ! Браво! Яг хэсгээсээ гараараа! Зооноосоо гараараа! Хүү. Азийн аварга болно шүү! Чи ядаж зөв Азийн аварга гэж юм чинь. Бэлтгэл хэрэгтэй гэнэ. Арай ч бас хийн гарцсангүй. Аглуу! Хөөе аглуу! Хүү чи одоо ямар гоё чи бол намайг дуудалтаа нэг юу Манай дарга Оо, сайн сайн байна уу? манай байранд байдаг байхгүй. Чи одоо нээрээ бас ийм сайхан өдөр юм ээ. Манай худууд ирсэн. Оо тийм үү. Тэгээд гараад ирэхгүй. Би юу саад болоогүй. Зүгээр. За би энэ нэг хүслээ хэлчихье. Хаач бүр том үлээсэн байх ч вэ дарга. Ээ сайхан хүсэл юу яана одоо би. Одоо манай Улаанбаатар хот чинь сая гаруй хүн амтай штэ. Тийм шүү. Тэгээд энэ хот маань их түгжрэлтэй байна. Түгжрэлгүй сайхан хотод амьдармаар байна штэ. Стрессгүй амьдрал да энэ чинь. Яг үнэ, яг үнэ. Түгжрэлгүй хотод амьдарцгаая. Байж байгаарай. Нэг юм дутуу хэлээ яг алах гэж байна. Йоо да байж байгаарай юу. Энэ хараа ийм байхгүй юу. Түгжрэлгүй хотод амьдарч байгаа юм чинь хувийн тэрэгтэй болмоор байна би. Алийн болгон албаны тэргээр хоёулаа явах уу бас. Хоёулаа. Хоёулаа юу. За тэгээд хувийн тэрэгтэй болох болтугай гэдэг. Байж байгаарай. Бас нэг юм бас. Энэ дарга одоо энэ хурааны эр чарт алдуулаад байгаа. Ямар шунаг юм бэ өөрөө. Дарга нэг мөсөн гурвыг Дарга таныг хүслээ бодож байгаа хооронд би таны юунд шаараа дайчих уу? Яах гэдэг нааш. Таных их янз нь сайхан хөөрхөр янзтай. Ер нь бол сайхан хөөр юм шүү дээ. Миний одоо бэлтгэл хэрэгтэй болчиход болдгоо. Өө бас уу. Замдаа бэлтгэлээ хийчих. За чи гурав дахь нь хүстэй. Тэгээд наад. Ой тэггүй дарга. Тэг. За тэгье. Нээрээ Бразилд олимп болно. Би чи спорт хайртай хөө. Тэгээд миний эх орны баг тамирчид багаараа Олимпоос эх орныхоо төрийн дуулалыг төрийн далбаатай Бразилийн тэнгэрийг бүрхэх болтугай. Янзын гоё хөөрхөн. Сайхан хөөрлөө дөө. Хараач ээ. За баяр хүргэе. Хү чи минь дандаа л надад чирэгдэж амьдрах юм аа нээрээ. Шааран дээр хүртэл чирэгдэд ах тий яхав. Дарга Яах гэдэг юм бэ чи? Өдөр нэг 3 удаа сонин сигнал дуугарлаа. Тэр яах вэ тэр яах вэ? За баярлалаа. За та нарын хүслийг сонсоод байвал хүн гэдэг амьтан янз бүрийн зүйлийг хүсэж мөрөөддөг болтой Тийм юм да. Тэгэхдээ хүсэл хүслийн дотроос гэдэг шиг энэ хүсэл нь л нэг биелчихвэл гэж боддог чин хүсэл гэж юм хүн болгонд байдаг гэнэ. Би тэгэхээр энэ бөмбөлгийг энд цугларсан та бүхний тэр чин хүслийн төлөө өргөх гэж байна. Та нар дор бүхний чин хүслээ бодоорой. Би ч гэсэн өөрийнхөө чин хүслийг тээх болно. Ингээд бид бүгдийн чин хүсэл биелэх болтугай.